Та төсөөлдөө багт баг сургууль байна гэд хүүхдүүд гэрээсээ гараад алхаад л очих боломжтой. Дэлхийн жишгт нийцсэн сургалтын орчинтой, уур амьсгалын өөрчлөлтүүд тэсвэртэй, нарны эрчим хүчний их үүсвэртэй, орчин үеийн ус ариун цэврийн байгууламжтай. Багийн сургууль бол зөвхөн барилга биш. Хүүхэд бүрд гэр бүлийн хайр мэдрүүлэх боломж. Хүүхэд бүрд чанартай боловсрол олгох шийдэл. Хүүхэд бүрд соёл уламжлалаа өвлүүлэх түлхүүр. Монгол улсад өнөөдөр 6-аас 18 насны 36 мянган хүүхэд нэг жилийн 9 сард нь аав ээжээсээ хол, гэр орноосоо хол сурч байна. Эдгээр хүүхдүүдэд суралгаар хоцрогдох, гэр бүлийн харилцаанаас алсрах, сэтгэл санаагаар унах, гэрээ санах зэрэг асуудлууд байдаг. Багийн баг сургуультай болсноор хүүхэд бүр гэр бүлтэйгээ хамт аз жаргалтай суралцж, чанартай боловсрол эзэмшинэ. Багийн баг сургууль санаачилгад хөрөнгө оруулж, хүүхэд бүр гэртээ ойрхон сурч хөгжих боломжийг бий болгоорой.